хүмүүстэй харин таньсан мэдээллийн хөтөлбөрийн лог аргийн дугаар эхэж байна. Тэгэхээр би та бүхэнд өнөөдөр бэлтгэсэн дотоод мэдээлэл сурвалжлагаа үзүүлнэ. Мэдээллийн хөтөлбөрийн дэмжин ажиллагч Ард Даатгал. Эхний мэдээ. Тулгар төрийн 2223 их Монгол улсын 808 ардын хувьсгалын 93 жилийн ой үндэснийх баяр наадмыг тохиолдуулсан Улсын ерөнхийлөгчийн зорилгоор өнөөдөр нэг хөдөлмөрийн баатар, хоёр ардын цалтан, 39 гавьяат төрсэн байна. Нэр бүхий хүмүүс төрийн дээд одон медаль гаргаж ингэрэмэлээ. Тэдний дотор манай 25-р сүглийн эзэн ерөнхий редактор, хөгжмийн зохиолч, Ардна Одрын их базар, Монгол улсын соёлын гавьяат цэцгэлтэн болсон юм аа. Монгол улсын ерөнхийлөгч зорилго гаргаж боловсрол, соёл урлаг шинжлэх ухааны нисэх хүчин төмөр зам зэрэг салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан зарим хүнд төрийн дээд одон медалийг гардуулан өгсөн юм аа. Монгол улсын хөдөлмөрийн баатар цолоор сурын харвааны гармгай мэрэгэн гавьяа тамирчин аюушийн цэвэник Монгол улсын ардын багш цолоор үндэсний хөвшөө багийн ерөнхий засварчлагч адуучийн бас хүү санхүү дийсэн дээд сургуулийн зөвлөх багш Жамны Нямсүрэн нарыг харин Монгол улсын ардын жүжигчин цолоор бичгийн эрдэм театрын уран сайхны удирдаач Адил Бишин Лаш Билжээг Монгол улсын гавьяа засварчлагч цолоор Монголын хөл бүмгийн холбооны хүүхдийн хөл бүмгийн засварчлагч зөвлөх багш Лусан Дөржийн сандаг дорч харин Монгол улсын гавьяа багш цолоор Орхон ангийн Эрдэнц цогцлбор сургуулийн зөвлөх багш Хагочийн Цэн Цүрэн нийслэлийн 34-р сургуулийн Ахмад Багш Лусангийн Арднаа нийслэлийн 120-р цэцэрлэгийн Ахмад Багш Овшин Зөвлөх урлагийн сургуулийн дулаачийн техникийн дуулах урцын багш Цэрэн Бэлгийн Ерөө Монгол улсын гавьяат малчин цолоор Дорнод ангийн Баян Дүн сумын малчин Базрын Батмөхийг Монгол улсын гавьяат нисгэгч цолоор Хаан Улдүргийн 9-р хорооны иргэн Ахмад нисгэгч Далайн Баатрыг Монгол улсын гавьяат механик жуулагч цолоор Булган ангийн Худаг Өндөр сумын Максар Жов компанийн механик жуулагч Санжи Мигмаржвыг Монгол улсын гавьяат сумын зүтгүүрийн аж ахуйн албаны дарга Халиуны Лавх Сөрөнг Монгол улсын соёлын гавьяат цэцгэлтэн цолоор Монголын радиогийн Ахмад Ажилтан Мөнхийн Шийрв 24-р сүглийн ерөнхий редактор хөгжмийн судлаач Радна Базрын Их Базар Монгол улсын гавьяат жүжигчин цолоор Хурд Хамтлагийн хөгжимчин Дамбын Отгон Баярыг Монгол улсын урлагийн гавьяат цэцгэлтэн цолоор Монголын үндэсний кино урлагийн академийн тэргүүлэгч гишүүн зурглаач Намсангийн Зун Монгол улсын үйлчлэгийн гавьяат ажилтан цолоор гамшиг судлалын хүрээлэнгийн төслийн зөвлөх багш Пүрвийн Дандинг Монгол улсын хүний гавьяат эмч цолоор хагт өндөрлийн эмнэлгийн их эмч Лувсан Ишин Жамсарныг Монгол улсын шинжлэх ухааны гавьяат ажилтан цолоор шинжлэх ухааны академийн геолог Эрц Балийн хүрээлэнгийн захирлын зөвлөх Онгийн Төмөр тогоо байгалийн шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч Жамцын Гардхуу нарыг шагнасан байна. Хөтрийн одонгор Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлийн хийдийн тэргүүн их хамблам гавж Дэмбэрлийн Чойж амц санхүү эдийн дээд сургуулийн удирдах зөвлийн гишүүн онц бөгөөд бүрэн ихэд элчин сайд Сонгон Дөржийн дам дарж нарыг Алтан Бац одонгор нийслэлийн 47-р сургуулийн Ахмад Овш Догоожийн сүх тогоо хар тамих насруулах бодисоос иргэдийг хамгаалах нийгэмлэгийн тэргүүн Шарвын Лавх Сүрэн хөдөлмөрийн хүндэт медалаар Батлан Штабын мэрэгчлэн Равдангийн инх төрийг цэргийн хүндэт медалаар цагдаагийн эрхийн гадны мэрэгчлэн цагдаагийн хошууч Самбын Гэрлийг шударга журам медалаар Нэмрагчагийн сосор барам нарыг тусалж шагнасан байна. Спортт 5 шахмат зүтгсэн байх юм. Өнөөдөр миний бэлтгэн харгасан дасгалжуулагч тамирчид шүүгчд олон байна. Өөрөөр хэлбэл би бол тамирчин шавтай, багш дасгалжуулагч шавтай, шүүгч шавтай. Ингээд харахад энэ хооронд бол маш одон арван одоо өндөр зэрлийн тамирчид, өндөр зэрлийн дасгалжуулагч, өндөр зэрлийн шүүгчдээ бэлтсэн. Тэд мань өнөөдөр төвлөрийн тэмцээнд байрлаж байна. Төвлөрийн тэмцээнд тамирчин бэлдэж байна. Төвлөрийн олон тэмцээнд орон нутгад дасгалжуулагч хийж байна. Орон нутгийн тэмцээнд тэмцээн зохиогч шүүж байна. Манай сургууль байгуулагдаад 90 жил болсон. Өөрийн зэр шахам зилдний сургуульд ажиллаж Энэ салбарын мэрэгжлийн нөлөөлтөд татсан бэлтгэл хүч ангараар төлөвлөлт мэдлэг чадлаараа байршил ажиллаж үүдээ хүрэлээ. Энэ сургуулийн 90 жилийн энэ төрийн их баяр наадмын босгон дээр ардаараа угсан юм өндөр цал сонгох хүчин зүйлээр баяртай байна. Би энэ хөгжим гэдэг өвлөгтэй амьдрал нас орон бүтээл хаалгаад эргэжлэхэд 50 жил болох гэж байна. Тэгээ ихэнх их цагийн хөл мэдээллийн байгууллагад өмжилсэн тэр дотор 25-р сүгд. Тийм учраас 25-р сүгдийнхэн даа чөлөөний хөлөө өнөөдөр энэ шагнал давсан байдал миний амьдралд бол үнэхээр баяртай үйл явдал. Тийм зүгээр сонирх хөл хэлэхэд өөрөө хэлэх юм шагнал гард ирж явахдаа хөгжим бүсч яана гэж зөөлөн дараа асааж юм лээ. Тэр үеийн сонсоо багш шиг болсон юм дээр хоёрлж байна. Хамгийн дуртай хайртай бүтээл чинь ямар удаа вэ? Та дүн
та одоо тэр олон битэлүүдээс чинь тийм гэхдээ яг нэг 30 жил бол гэдсэн тэр битэлүүд маань надад үнэтэй гэж одоо дэлхийн өөч нэрх хүн гэдэг нь үү. Өнөөдөр соёлын гарын сэтгэлтэн цолыг хүртсэн манайлуузын ерөнхий редактор Инх Батрын дуу төрсөн төв камертон цонх стилягийн нэвтрүүлгүүдийн дагнан зохиож хөдөлгөөс гадна 20 дугаар зууны дан би мартахгүй зэрэг хэдэн нэвтрүүлгийн санааг дэвшүүлж тэдгээр нь өөрөнгө гисэн үзэгчтэй телевизийн брэнд нэвтрүүлгүүд болоод байгаа юм аа. Монголын цэргийг үнцлэгч Радна Газрын хүү Инх Батр нь туршлагатай сайн редактороос гадна Монголын хөгжмийн урлаг 50 гаруй жил уран бүтээлээр зориулсан нэртэй хөгжмийн зохиолч гэдгийг үзэгчд антахгүй үзье. Тэрээр хайртан сонсооч аад минь аз жаргалын улаан сар най дэлхийн өсөлтний хайрын дуу манай дээрээ ээжийн бүгэтэй хорво намны нэмэсэглэл их наадмын дуу бүсгүй чүүд эр хүн хөөрхөн бурмаа өгтөгчийн дуу Улаанбаатар минь их сэтгэл зэрэг 100 гаруй дууны хөшмийг бичсэн. Эдгээр нь өөрөн гисэн давтагдшгүй хөг аялгау өрмөц содон их шиг хэмнэлтэ гэдгээрээ Монголын ард түмний дуулах дуртай сэтгэлт хоногшин дуунууд болсон юм а. Түүний зохиосон дуунуудын их хамтлаг олны хүртэл болгож 70-аад онд хийт болж ирсэн дуунууд байдаг. Ингээд манай 27 дугаар сургалтын үеэс төрсэн 2 дахь гавьяат Инх Батр ахта телевизийн хамт олны зүгээс уран бүтээлийн өндөр амжилт хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Улсын хурлын төсвийн банкны хороо мөн өнөөдөр тайлангаа тавилаа. За хаврын чуулганы хугацаанд тус банкны хороо 69% дотор татврын шинжилгээ болон төсвийн тооцоотой холбоотой хуулиудыг голлон шийдвэрлсэн байна. Төсвийн байгууллагын хаврын чуулганы хугацаанд 63% дундаж эрсдэлтэйгээр 19 удаа хуралдаж 101 асуудлыг хилцнээс 69 нь хуулийн төсөл 9 нь тогтоол шийдвэрийн төсөл байжээ. Мөн энэ хугацаанд төрийн байгууллага аж ахуй нэг жирэгдээс 107 ардын бичиг 3 өргөдөл хамтлаг хүлээж авснаас 78 нь хариу бичиг. Мөн энэ хугацаанд банк орны үйл ажиллагаатай холбоотой 13 бот материалыг улсын хурлын архивт хүлээлгэн өгчээ. Мөн төсвийн банк орны эрхлэх асуудлын хүрээнд ерөнхийлөгчийн зүгээс өргөн барьсан шилэн дасны тухай хууль, мөн гайл болон нэмэгдсэн өртгий албан тушаалаас шүлэглэх тухай хууль, энэ оны төсвийн тодтоглоор цацсан барилгуудыг сэргээх тухай асуудал, түүнчлэн нийгмийн даатгалын сангийн 2014 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, мөн энэ оны ирэх оны төсвийн хүрээний мэдээлэл, өнгөрсөн оны төсвийн гүйцэтгэл болон үүнтэй холбоотой авах зарим арга хэмжээний тухай тогтоолыг улсын хурлаар хилцүүлэн батлуулсан байна. Төсвийн сахилгын баттарыг дэвшлүүлэх төсвийн үйл тодор байдлыг хангахад архив дэвшил гарсан юм хүлээж байгаа гэж үзэж байгаа. Энэ хөл батлагдсан. Төсвийн санхүүжилт за түүнтэй холбогдлоо гарч байгаа шийдвэрүүдтэй бол олон нийтэд дэлгэц болгож байгаа. Бичлэн хэмжээний гүйлгээ гарсан ямар хүн шийдвэр гаргасан энэ үед бол одоо энэ хууль гарснаар бол олон нийтэд ил тодор мэдээлэгдэж явах юм хууль эрх зүй орчин бүр сайн. Хаврын чуулганы хугацаанд төсвийн банк орны эрхлэх асуудлын хүрээнд нийтдээ 2 хямшалгуулалтын ажлын хэсгээ байгуулж 1 тайлан хэлсэж банкны хорны 6 тогтоол улсын хурлын дагын 3 захирамжийг батлуулсан байна. Тухайлхан бол төсөв санхүү татврын нэр томьёо агуулга сэдвээр парламентын сэтгүүлчдийн тун сургалт зохион байгуулж нэмэгдсэн өртгөн болон худалдааны ардын татврын тухай нээлттэй хилцүүлгийг хийж түүнчлэн үндэсний аудитын газрын тайлан мэдээ. Мөн төсвийн зарлагын хяналтын дэд хороо тайлангийн хугацаанд 2 удаа хуралдаж энэ оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах, мөн ирэх оны төсвийн хүрээний мэдээлэл болон өнгөрсөн оны төсвийн гүйцэтгэлтэй холбоотой асуудлуудаар банкны хороо дүгнэлтэд гаргасан байна. Гэмт хэргийн тухай хуулийн төсөл намрын чуулганд үргэлжлэн хэрэгжлэгдэхээр болсон. Энэ хууль батлагдсны дараа өвшөөлийн хууль гарч хүнлэг нийгэм үе чиглэлээр их тайлбарыг хууль санаачлагч нь хийж байсан. За тэгвэл хэрэг хүлээх насыг 16-аас 14 болгон бууруулах нь зөв шийдэл биш ээ гэж хуульч хэлж байна. Монгол улсын жилдээ 20 гаруй мянган гэмт хэрэг бүртгэгддэг. Гэмт хэргийн субъектийн насны доод хязгаар одоогийн дагаж мөрдөж буй иргэн хуулиар 14-аас 16 настай хүүхдүүдэд хүүний санаатай эргээс эхлээд ноцтой 8 хэрэгт иргэн хариуцлага хүлээлгэж харин шинэ гэмт хэргийн тухай хуулийн төсөл доод насыг 14 хэмээн шууд заасан нь буруу гэж байна. Хуулийн одоо хуулийн тогтолцоог өөрчлөхөд эхлээд суурь хуулиуд одоо эрүүгийн хууль, иргэний хууль, захиргааны зөрчлийн тухай хууль энэ хуулиудаа эхлээд зөвслээд тэгээд дараа нь байцан шийдэх хуулиудаа зөвслөх ёстой. Гэтэл сая юу болсон? Маршалын хууль гээл одоо өөрөөр тэрийгээ сүлдэн одоо тахрын тухай хууль гэвэл энэ ч дандаа Америкас за тэгээд жишээлбэл хууль сахиулагчийн тухай одоо хуулийн төсөл өргөө барьчаа батлуулах гэж байна. Энэ ч Америкийн цагдаагийн тухай хууль байхгүй. Гэтэл энийг аваачаад нэр томьёо бүх юм одоо тэр Америкийн нийгэмд энэ ямар учир утгатай юм гэдгийг ойлгох
одоо ерөөсөө улсын бүртгэгч ерөөсөө хамаагүй улсуудыг нэгтгээд ингээд өнөө бүх тогтолцоог ингэ самарчиж байгаа. Энэхүү төсөлд гинтэрэг захиргааны эрх зүйн зөрчил хоёрыг нэгтгэсэн, нэгтгэснээр захиргааны эрх зүйн зөрчил нь гинтэргийн шийдвэрлэх нөхцөлөд бий болжээ. Энэ нь асуудлыг хөлжтэй хилцүүлгээр орон засах бүрэн боломжтой юм байна. Ажилтны жилд бүртгэлийг эх 8-р сарын 1-нд хүртэл сунгах шийдвэр гарсан байна. Өнгөрсөн оноос хэрэгжиж эхэлсэн хууль 2 чуда хэрэгжих хугацаагаар сунгаж ирсэн юм а. За харин энэ удаад 8-р сараас хойш сунгах боломжгүй гэдгийг нийгмийн даатгалын ерөнхий газраас мэдэгдэж байна. Ажилтны жил тэтгэврийн даатгалын шимтгэлийн нөхөн тооцох тухай хууль батлагдсанаар 1990-2000 оны хооронд ажилт хөдөлмөр эрхлэх боломжгүйсэн иргэд энэ хуулийн үйлчлэл тамрагт гарсан. Хэлбэл зах зээлийн ороо бус хувьд олаар үйлдвэр хоршоо дампуурч тэнд ажилласан иргэд нийгмийн даатгал төлж чадлгүй хохирч үлдсэн байдаг юм а. Төрөөс эдгээр иргэдэд дэмжлэг үзүүлэх зорилгоор энэхүү хуулийг баталсан. Өнгөрөх оноос хэрэгжиж эхэлсэн энэ хуулийн үйлчлэлд өнгөрсөн хугацаанд нийтдээ 500 орчим мянган иргэ хамрагдаж ажилтны жил тэтгэврийн даатгалын шимтгэлээ нөхөн тооцуулсан байна. 1994 онд нөхөн олгороор тэтгэвэр даатгалч эрчүүдийг хамруулах шийдвэр гарсан учраас энэ ажил явж байгаа. Мөн 89 оны ардын хурлын төлөөлөгчийн зорилгоор тэтгэврийн наснаас наан гарсан бас улсуудыг иргэдэд бүртгэж байгаа бас. Тэгээд энэ бүх хөтөлбөрүүд маань одоо 14 оны 8 сарын 1 буюу одоо энэ сарыг дуусгаад зогсоогдно. Энэ нь энэ хуулийн үйлчлэл тамрагдсан иргэдийн баталгаажилтын хуудсыг эх 9-р сарын 1-нд олох гэрэлжээ. Харин ажилтны жил тэтгэврийн даатгалын шимтгэлийн нөхөн тооцох хугацааг 2015 оны 1-р сарын 1-ээс хүчин төгөлдөр болно гэдгийг нийгмийн даатгалын ерөнхий газраас мэдгдлээ. Энэ хууль олон мянган иргэдийн амьдралд бодит дэмжлэг үзүүлсэн чухал хууль болсныг хуулийн үйлчлэл тамрагдсан иргэдийн таанаас харж болохоор байна. Дараагийн мэдээ. Эдийн засаг хүндэрсэнтэй холбогдлоо улсыг хурал нэгдсэн төсөвт тодтгол хийсэн бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хуралдан хотын төсөвт мөн тодтгол хийлээ. 2014 оны нийслэлийн төсвийн орлогын хүлээгдэж байгаа гүйцэтгэлийг 2.9 тэрбум мөнгө бууруулж 556.7 тэрбум төгрөг байхаар төсөвт тодтгол хийсэн байна. За аж ахуйн нэгжүүдэд хүндэрч байгаа тул төсөв бодлогыг баримтлана гэдгээр нийслэлийн засаг даргаын 1-р орлогч Ноён Бата манай сэтгүүлчтэй уулзах үеэр хэлжээ. Тодорхой ярилцлаганд анхаарлаа хандуулна. Монгол Улсын хурал энэ оны 5 сард улсын төсөв тодтгол хийсэн. Улсын төсөв тодтгол хийснээр дотоос өөрийнхөө төсөв тодтгол хийж байгаа. За 3 зүйлээр улсын төсөв Улаанбаатар хотод холбоотой тодтгол хийсэн. Тэгээ энэний дагуу бол Улаанбаатар хотод тодтгол хийсэн. Энэ оны байдлаар хотын орлогын төлөвлөгөө 4 тэрбум төгрөгөөр тасалдалтаа явж байгаа. Энэ бол нийт одоо улсын эдийн засгийн байдалтай холбоотой орлогын албан татвар гол нь Улаанбаатар хотын төсөв бүрдүүлдэг. Энэ одоо стачаа бол үндсэндээ юм хэмжээг тасааж явж байна. Тийм учраас Улаанбаатар хот эх хурлаас хотлсон өөрчлөлтүүдийг хийх нь гадна Улаанбаатар хотод энэ жил одоо хийх боломжгүй 26 орчим тэрбум төгрөгийн ажлыг хөрөнгөний татаж зайлшгүй юм шаардлагатай 21-20 одоо хөрөнгөийг дахин хуваалсан ийм одоо төсөв тодтгол хийсэн. Одоо ер нь улсын хурлаар үл эргэж яхад төсвийн тодтгөлөөр бас бүтцийн орон тоог өөрчлөх асуудлууд эргэжсэн. Энэ тал дээр бол ямар нэг өөрчлөлт ороогүй болов уу? Энэ бол бид нэр урсгал задлын гэдэг тэрэм 330 сая төгрөгөөр бууруулсан. Нэгдүгээр. Хоёрдугаарт засгийн болдоо тогтоол гэж одоо эдийн засгийг сэргээх одоо хэмнэлт гаргах хэмнэлтийн режим дэглэм шилжих ийм одоо тогтоол гарсан. Тэгээд энэ дагавар бид нар одоо ажил хийж байна. Энэ тогтоолын дагуу засгийн газар өөрөө их хурлд улсын төсөв дахин тодтгол хийх тухай асуудлыг оруулна. Тэрний дараа бидэнд одоо Улаанбаатар одоо ингэ хийх ёстой манайд одоо чиглэл ирнэ л дээ. Одоо даалгавар. Тэрний дагуу бид нэр дахин одоо бас тодтгол хийнэ. Энэ тодтгол их асуудлууд их хурлаар яригдсаны дараа хийгдэх тодтголын асуудал байна. Ер нь нийслэлийн яг төсөв хэрэг хүртээмжтэй байна. Яг зорьсон бүх ажлуудаа ихэд хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт юм хэрэгтэй юм болов. Бид сүүлийн 2 жилд асар их хөрөнгө оруулалтыг Улаанбаатар хотод бүгд бүгдээрээ мэдчихэж байгаа. Хөрөнгө бол хөрөлцөхгүй байна. Хөрөнгө бол
одоо юу гэдэг нь бүтээн байгуулалтын шаардлагатай хөрөнгийн хэмжээ бол байнга дутаж байдаг. За яг хуу энэ жилийн онцлог бол их хурл засгийн газар нийслэлийн халамжийн зардлыг иргэдийн халамжийн зардлыг хотын төсөвдөө суулгаснаас болоод одоо бүтээн байгуулалтын ажил багассан гэж хэлж болно. Өнгөрсөн жил шийдсэн бол 276 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийжсэн бол энэ жил 210 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж байна л да. 60-70 тэрбум төгрөгөөр буурч байгаа. Халамжийн сангийн 83 тэрбум төгрөгийн хөрөнгийг бол хот дээр ачсан учраас одоо байдлууд ийм байдлаа болж байна. Цаашд орлогын их хөрсүүдийн нэмэгдүүлэх чиглэлийн ажил чинь орлогын их хөрсүүд нэмэгдэх юм бол одоо бүтээн байгуулалтанд зориулсан ийм хөрөнгийг бол нэмэгдүүлэх боломжтой болно да. Ер нь бол бизнес эрхлэгчдийн байдал ямархуу байна? Хотод ер нь үйл ажиллагаа явуулдаг компаниуд та бүхэнд хандж байна. Ер нь улсын эдийн засгийн байдлыг хяналттай байгаа нь өөрө Улаанбаатар хотод байгаа аж ахуйн нэгжүүд бол сөргөө нөлөөлж байна. Хүн амд сөргөө нөлөөлж байгаа учраас хүн амын орлогын албан татвар тасарч байна. Аж ахуйн нэгжид сөргөө нөлөөлж байгаа учраас одоо аж ахуйн нэгжийн орлогын албан татвар тасарч байна шүү дээ. Ингээд төлөвлөсөн орлогын хэмжээ буурна гэдэг чинь тэр хэмжээгээр одоо төлөвлөсөн бүтээн байгуулахаар тооцсон энэ ажлууд бол зогсон удаашна гэсэн юм л. Одоо энэ жилд дэд бүтцийн чиглэлээр нэгчний хөрөнгө оруулалт хийхэд төлөвлөжсэн бол тасарч байгаа яг хугацаанд цагүйж боломжгүй зогсож байгаа зүйлүүд байгаа лөө. За энэ жилийн Улаанбаатар хотын төсвийн хөрөнгө оруулалтын онцлог нь бол бид цэцэрлэг бар сургуулийн цогцлбрыг байгуулах ажилд нэлээд хүч хөрөнгө тавьж хийж байгаа. А энэ бол 210 хөрөнгөнөөс 40% нь дэд бүтцээр явдгийг. Зам одоо инженерийн шин сүлжээ байд. А дараагийн хэлцэнд сургууль цэцэрлэг эмнэлгийн асуудлууд явдаг. Ийм учраас. Тэгээд бусад одоо сангуудын ажлыг зохион байгуулсан ийм байдалтай байна да. Улсын хурлдах эмчтэй гишүүдийн зөвлөл хаврын чуулганы хугацаанд нийгмийн халамж болон тулгунтсан асуудлыг зохицуулах гол хуйлууд дээр анхаарал хандуулж ажилласан байна. Тэдний санаачилсан хуйлуудыг ирэх намар хилэгцэн батлах байхаа гэдэгт найдаж байгаагаа илэрхийллээ. Энэ удаагийн парламентд сонгогдсон 11 эмэгтэй гишүүн нэгдэж Алтан Бус бүлгийг байгуулад байгаа. 5 намыг төлөөж байгаагийн хувьд нам үл харгалзан нэгдэж хууль тогтоох төвшөнд эрх мөрийн цонх болдог эмэгтэйчүүдийг улсын хурлаас гарч байгаа аливаа шийдвэрт эмэгтэй хүний өр ухаан туршлага мэдрэмжийг тусгуулах зорилготой ажиллаж байгаа юм а. Өнгөрсөн оны 11 сард Бэлэг улсын Брюссель хотноо болсон дэлхийн эмэгтэй парламентчдын дээд хэмжээний уулзалтаас бүс нутгийн хэмжээнд эмэгтэйчүүдийн дэвш эрхийг хангахад амжилттай эрс ахиулсан орн хэмээх төр Улсын бүс нутгаас Монгол улс шалгарсан байна. Энэ нь эмэгтэй гишүүдийн бүлэг байгуулагдсаны ач холбогдол гэж үзэж байгаа юм. Мөн энэ оны 6-р сард зохион байгуулагдсан нэгдсэн үндэстний байгууллагын байгаль орчны ансамблийн 9-р чуулганаар тус бүлгийн гишүүн байгаль орчны ногоон өвчтөний сайд оюуныг нэгдсэн үндэстний байгууллагын байгаль орчны ансамблийн 90-кэлэгчээр сонгогдоод байгаа юм. Хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр бидний хийж байгаа хамгийн чухал хууль бол хүүхд харах үйлчлэл. За энэ хууль маань цэцэрлэгт хамрагдаж чадахгүй 80 мянган хүүхдэд аюулгүй орчинд амьдруулах, за мөн хүүхдэд хараад гэртээ сууж байгаа олон мянган эрчүүдийг ажилдаа эргэж орч явах боломжоор нь хангах, за мөн хүүхэд харах ажилтан болох 15,000 гаруй хүнийг шинэ ажлын байраар хангах ийм хуулийн туслалыг бид намын чуулгамаар хэрэгжүүлэхээр байгаа. Ашигт малтмын тухай хууль сая батлагдсан. За гэхдээ одоо гол нийгэмд маргаан дагуулдаг гол заалтууд болох ард түмний өнө өмчлөх хэрхээ баталгаажуулахтай холбоотой 54-55 буюу улсын болон хувийн хөрөнгөөр хайгуул хийсэн ордуудын төрийн эзэмшлийн хувь хэмжээ ямар байх вэ гэдэг асуудлыг шийдэгдэг оргисон таавах мэдж байгаа. За яг энэ асуудлыг шийдсэн нөгөө нэг Монголын ард түмний баяргүй гэдэг шийдэх юм гол заалт хүндэгдээгүй. Энэ заалтыг одоо хүндэж Монголын ард түмний баялагтай эзэн байх тэр гол заалтуудыг тусгасан шин хуулийн төслийг одоо миний би дахин боловсруулж улсын хурлд өргөн барьж энэ хаврын эрх намын чуулганд батлуулахар одоо бас одоо эрх намын чуулганаар хилцэх асуулын төлөвлөгөөнд оруулах хууль болж батлсан байгааг та батлагдсан. Энэ бол бид нар онцгой ач холбогдол өгөх ёстой хууль. Энэ парламент хэрвээ Монголын ард түмэн төр одоо газар дарах баялагтай эзэн байх тэрнээсээ шударгаар хувь хүртдэг байх ийм байлцааг энэ хуулиар бүрдүүлж чадах юм бол энэ парламент одоо урд тажид байгаагүй бүрэн эрхийн хавцанд их том ажил хийлээ гэж ингэж дүгнэж болох үүсэн том агуулгатай хууль байгаа юм. Хаврын чуулганы хугацаанд
үлдээс нийтээ 10 гаруй хуулийг санаачлан хэлцүүлж байгаа. Тухайлх нь бол гэр бүлийн хүчирхийлтэд тэмцэх тухай хууль болон хүүхэд харах үйлчлэгийн тухай хууль, мөн хамтын тэтгэврийн тухай хууль, төрөөсөн тухай хууль зэргийг санаачлан хэлцүүлж байгаа юм аа. Мөн энэ хугацаанд 92 оны тогтоолоор 4 хүүхэд төрүүлсэн 20 жилээс дээш ажилласан эмэгтэйчүүдэд тэтгэврт гаргаж 38-аас 45 насны хөдөлгөөний чадвартай үедээ албан шахалтаар тэтгэврт гарсан эмэгтэйчүүдийн тэтгэврийн тэтгэмжийг нэмэгдүүлэх асуудлаар засгийн газар шаардлага тавьж шийдвэрлүүлснээр 30,000 эрчүүд ажилласан жилээр нэмэгдүүлж тэтгэврийн хэмжээ нэмэгдэх боломж бүрдсэн байна. Түүнчлэн 2012 оны төсвийн тодтоглоор цэцэрлэгийн хүүхдийн хоолны мөнгөнд зориулах зардлыг 50% нэмж 7.5 тэрбум төгрөгийг улсын хурлаар батлуулж, ингэснээр нэг хүүхдэд ногдох хоолны зардал 1,100 төгрөгөөс 1,600 төгрөг болж өссөн байна. Байрлын байгаль хорооны хүмүүс өнөөдөр хаврын чуулганы ажлаа дүгнэж мэдээлэл хийсэн байна. За энэ үеэр хуулийн чанар чадамжийн асуудлыг цаашид анхаарч зарим зохицуулалт хийхээр болсон гэдгээ дуулгаад хүний эрх эрх чөлөөг хязгаарласан зарим асуудлыг хуулиар засгаар төлөвлөж байгаагаа хэлсэн юм. Хуульчин байнгын орны тайлангийн хурлын үеэр шинэ хуучин хоёр дарагтай хүч нэмэгдүүлсэн байлтайгаар сэтгүүлч өгчсэн юм а. Хаврын чуулганы сүүлчийн өдөр байнгарааны ажлаа хүлээлцсэн энэ хоёр дарга хаврын чуулганаар хуульчин байнгороо ямар шуухан ажил амжуулсныг товчхон танилцуулсан юм. Энэ үеэр газрын тосны газрын дарга агсан амар сайхны өгөөлтэй холбоотойгоор холбогдох албан тушаалтнаас ажлаас нь халсан төдийгүй цагдан хорох 461-р ангийн хоригдлуудын зарим төлөөлөлтөд уулзаж нөхцөл байдал ямар байгааг судалсан гинэ. Шижигч гэж одоо мэдлэгч хүнийг одоо мөрдөн байцагч хорхийн тулд бас жижиг хэмжээний бичиг шүүх хурлыг нэг талаас прокурор шүүх, нэг талаас эмгүүлэгч тэр шижигчснээр тооцогдсон энэ бүрийн юм шууж аваад хэрвээ энэ хүний заавал таслан шийдвэр нөхцөл арга хэмжээ авч цагдаа хоржийн мөрдөн гэсэн тийм шийдвэр шүүхийн шийдвэр гаргаж ийж нэг үзэлдээ тэр хүний шижигтэн ядлагдлагч болгож одоо бүхний тэрийн хүлээх процесс явж байгаа 3-4 удаа барыг шүүх хурлын ихээр ийм өөрчлөлтийг энэ хуулиудаар шинжилсэн хуулиудаар оруулж ирэхээр явж байгаа. Гэнэт хэрэг үйлчлэн нотлогдоогүй зөвхөн сэжиглэгдэж байгаа хүнийг цагдан хорох байдлаар дарамт үзүүлж хөдөлг өгүүлдэг арга барилыг өөрчлөхийн тулд гэнэт хэргийн тухай хуулийг өөрчилж нотлох баримтгүй бол цагдан хорохгүй байх, мөн зөвхөн шүүхийн тогтоолоор хорж байх, хүн өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх гэсэн асуудлуудыг хуульчлахаар ярьж байгаа юм байна. Түүнчлэн хууль санаачлах, боловсруулах шатыг сайжруулах үүднээс ганцхан гишүүн биш хэд хэдэн гишүүн нийлж байж хууль санаачлалыг болгох асуудлыг ярьж байгаа юм байна. Энийг ашигласнаар бол маш хэвэн биш одоо бараг хадлаг болж байна. Тийм учраас энэ бүгд яах вэ? Цаашдаа өрөөндөө гарахгүй гэж байгаа. А гэхдээ энэ бүгдээрээ нэгэд хүний үйл чуудад тэгээ хөргөлтгүйгээр нэг гол төмрийн мэдээ байхгүй, эсвэл одоо дурслалын нөлөө байлгах уу, эсвэл дахиад орохгүй гэдэг юм дээр санал төрүүлсэн. Өнгөрсөн хааны чуулганы байнгын хорооныхан галц зэвсгийн хуулийн шинжилсэн найруулгыг хэлцэх үеэр нэг асуудал дээр ойлголцохгүй гацчихад байгаа гинэ. Тэр нь байлдааны зариултаа бүг ан авд хэрэглэхийг хориглож, гаднаас нэмж оруулж ирэхийг хориглохоос гадна бас одоо иргэдийн гар дээр байгаа 6,000 гаруй автомат клашник бүг хэрэглэхийг хориглох эсвэл төр худалдаж авах уу гэсэн сонголтын өмнө маргаад шийдэж чадахгүй байгаа юм байна. Хэрвээ төр худалдаж авнаа 33 тэрбум төгрөгийн шаардлагатай байгаа боловч үүнийг эрх намын чуулганаар шийдэхэр хойшлуулжээ. Энэ хавар Монгол Улс түүхэнд хамгийн их буюу 16.2 сая толгой төлмал хүлэн аваад байна. За хонин сүргийн тоо 20 саяд хүрч ямаа сүргээс давж гарсан нь Монгол төрийн бодлогын үр дүн гэдгийг салбарын яамны зүгээс мэдтлээ. Эх орныхоо хөгжил дэвшилд хөдөө аж ахуйн салбарын нэр оруулах болсныг ч онцолсон байна. 2000 оны ихэр төрийн зүгээс нолон салбарыг дэмжих зорилгоор ямны тоо толгойг өсгөж урамшил олгож эхэлсэн юм а. Энэ нь ч үр дүнгөөгч нэггүй ямаа сүрэг 24 орчим сая болтлоо өсч байсан. Гэхдээ ямаа хийх өсгөх нь бэлчээр талхалдаг учраас бэлчээрийн даац хэтрээд байгаа энэ үед бодлогоор энэ бүхнийг зохицуулах шаардлагатай болоод байсан. Өнгөрөх 2012 оноос нооцны эхлэлнээр 20 сүргийн тоо толгой эрс өрссөн гэх дүгнэлт байна. Энэ хоор 7 сая 956 орчим мянган хурга, 7 сая 595 ишиг, 758,651 тугал, 460,579 унаг, 466,626 ботго хүлээ авсан байна. 16.2 сая төл хүлээж аваад нийт төлмөн нь бол энэ мөн бол одоо бас Монголын одоо мал аж ахуйн түүхэнд бол бас анх удаа одоо манай малчин төв маань бол нийт 16 сая одоо төлийг хүлээж авсан ийм түүхэн амжилт бол гарсан байгаа. Энэ жилийн тухайд нийт нутгаар зунслах сайтай байгаа маа. Зунслах сайтай байх нь хатлан дижитал үйлчлэх, өвөлжилт, тавржилт өнтэй байхын үндэс гэж малчид үздэг байна. Энэ
дүн ирэх 12 дугаар сард орондоо яриа өгнө. Тэр үед мал сүргийн тоо толгоо 50 саяг хол давна гэсэн үргэлжилсэн хамгийн салбарын яамны зүгээс хэлгээд байна. Анхаарлаа хандуулсан хамтаа гоцогч та бүхэнд баярлалаа. 25 цаг мэдээлэл хөтөлбөр хэсэг хугацааны дараа дотоод мэдээ сурвалжлагаараа үргэлжлэн танилцуулна. Эх орныхоо усны ирээдүйн төлөө шинжлэгдсэн Банако. Винитем Групп. Бидний картын урам шүлэг хэллээ. Илүү эрүүлчи. Өдөрөөсөн ханд артын шок. Ирээдүйн хөтөлбөр Лентис Олди. Бидний амьдрал инээд хөөрөөр дүүрэн байдаг. Тэрхүү гадширгалыг бид өдөр хорон бүхэнд бие биенээсээ мэдэрдэг. Ажил хөдөлмөр, амжил бүтээл, ахин дэлших их хүнсийн хамт алхам алхмаар бид өгсөн. Амьдралын тань чухал бүхний манаанд тантай үр байхыг бид хүсдэг. Дасан хорин жил Арт Датал Артын шок эрүүл мэндийн үндэ Арт түмний эрүүл жилийн хөтөлбөрийн хүрээнд Артын шокийн өдгөрүүлсэн ханд бүтээгтүүнийг худалдан гаргалаа. Өдгөрүүлсэн Артын шок хандгүй Арын шил Артын шок ондатаа тэнсэн. Та ханд бүдийн сэн хүнд 40 хүний хэмэлт өдөж эрүүл мэндээ үлэн ихээр анхаарах боломжтой. Илүү хэмэлж, илүү эрүүлжи. Өдгөрүүлсэн ханд Артын шок. Япон чанарыг Монгол бүсгүйчүүдэд. Удаан хугацаанд ашиглахыг гэвэл хоног ихтэй картаар цэнэглээрэй. Харин танд их ярих хэрэгтэй байгаа бол нэмэлт ярианы эрсдэл картууд илүү тохиромжтой. Таны амьдралын хэм маяг хэрэгцээнд тань нийцсэн сонголттой картуудыг санд болгож байна. Сайхан цаг хүссэн хүлээсэн баяраараа цэнгэн наадах цаг найз нөхдөрөө цуглан хөвжилдэж хамгийн тосон гэр бүлдээ хайрыг мэдрүүлэх цаг. Жаргалтай хуран бүрт сайханд байх батны амт KFC хамтдаа өнгөрөх мэж бүхэн сүүгүүд. Өнгөрөх мэж бүхэн сүүгүүд. Автох хугацаанд дэрлээ согтаасаа. Харин та тодорхойг хаанаас мэдэх вэ? Энэ машин сонголт тавилан хэлбэрийн Birman Branding Britain. Тэр чанарт амь хүрлийг. Ас ялгарч Америк, Аз, Европын зах зээлийг байлдан дагуулж буй топ брендийн шинэ загвар. Stilland шилдэх санаа, шинэ хэм маяг. Stilland хинч, хизээч, эргэлзээ төрүүлж байгаагүй. Бидний амьдралд маш олон сорилт бий болдог. Алхам бүртээ итгэл найдвартайж бидний гурайланд дуудлаг. Одоо харин сонголтоо чөлөөлж бидэнтэй нэг. Стэп. Сонголтоо чөлөөлнө. Нарээж хур тэгширсэн, найр хөгжиж хуур уянгалсан Монгол наадам айс уу. Инээд бэлхэж баяр цэлгсэн наадамчин улмаа байсан Макс Мол худалдааны төв 50 хүртэл
гарч байна. Монгол ард түмэн минь сайхан надаарай. 99.8 Unitem Group бидний бахархал зэнийх картын урамшуул өгөх хэллээ. Гарааны ард Coca-Cola гарааны ард нь 25 цаг мэдээлэл хэлбэрийг сонгоодж байгаа танд баярлалаа. Мэдээ өргөлж байна. Өнөөдөр өсвөрийн харгуучдын хувьд наадам эхэллээ. Энэ жил 100 гаруй өсвөрийн харгуучд цэцмэргнээ сорж байгаа юм байна. Толгой төрийн 2223 их Монгол улсын 808 ардын хувьсгалын 93 жилийн үндэснийх баяр наадмын харгуучдын наадмаар үргэлжилж байна. Наадамд 21 аймгийн 200 гаруй сумдын 100 гаруй эдэр харгуучд онц мэргэнэ сорсон юм а. Жил ирэх сумдээ өсвөрийн харгуучд бидний тоолын ирс өссөөр байгаа. Тэгээд сайн сайн тамирчид бас доороос гарч ирж байгаа. Миний хувьд хоёр чухал зүйл харагдаж байна. Хуучин харагдаж байгаа хөлт. Шинэ орж ирж байгаа хөлттэй бол жоохон туршлага байна хэл. Өнгөрсөн жил би чинь амжилт үзүүл чадаагүй. Тэгээд энэ жил ер нь амжилт үзүүлэхийг хичээж байгаа. Яг одоогийн байдлаар хитгэн сумаа тавьсан. Яг одоогийн байдлаар 16 сум төвссөн. 16 сумнаасаа би 13 нуусан. Энэ спортоор хичээлхээр одоо өөрийгөө авч явах чадвар эзэмшдэг. Тэгээд одоо хамгийн гоё спорт гэх юм бол сууя спорт. Гамаа гарагт өрийнхөө сурын харвагаар баяр наадмын салхийг хагалсан бол өчигдөр тэмцэн бол юм а. Энэ жилийн хамгийн залуу харвач 7 настай гинэ. Жилээс жилд өсвөрийн харвачдын чансаа болон тоо нэмэгдэж байгааг хэлж байсан юм. Хүүхдийн сурын хараа орой 19 цаг хүртэл сурын талбайд үргэлжилсэн юм а. Дээлтэй Монгол наадам энэ сарын 13-нд болно. Хүний тоонд анхаарахаас илүүтэй өвөрмөц онцлог харуулсан байдлаар зохион байгуулахар төлөвлөсөн байна. Монголчуудын уламжлалт, соёл, үх саатны дээл хөв соёлын бит болон бит бус үгийг дотоодд болон гадны жуулчдад сурталчилан танилцуулах зорилгоор Дээлтэй Монгол наадмыг зохион байгуулдаг билээ. Дээлтэй Монгол наадам энэ жил 8 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байна. Үндэсний дээл хөвцөрөө гойсон бүх насны иргэн энэ хүн наадамд оролцох боломжтой байдаг. Түүнчлэн Монголын соёлыг сурталчлах арга хэмжээг гадаад иргэдч Монгол дээлэрэг гойж оролцох боломжтой. Монголын үндэсний дээл хөвцөс хэрэглэл үйлдвэрлэгчид, гар урлагийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид, ажил жуулчлалын чиглэлээр ажиллагаа явуулж байгаа байгууллагууд, бүлэг дурсгалын бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид энэ хүн наадамд оролцож, үндэсний төгс соёлоо сурталчилан танилцуулдаг уламжлалтай юм аа. Иргэдэд оролцуулъя, олон монголчуудад оролцуулъя гэж. Одоо энэ үл ингээд хүмүүс өсөн хүлээд, хүмүүс дээлээ ойод бэлддэг юм том наадам болсон учраас бид илүү сонирхолтой, илүү наадам гэж олон байжуулахуудаас бид нар бол энэ жил тооноос чанарлуу илүү анхаарч байгаа. Дээлтэй Монгол наадам энэ сарын 13-ний өдөр нийслэлийн төв талбайд 13-аас 18 цагийн хооронд зохион байгуулагдах юм а. Үндсэн 3 хэсгээс бүрдэх юм байна. Одоо ёслын хэсэг, уран бүтээлийн хэсэг, одоо загварын үзүүлбэр, шагнал ардуулсан 3 хэсэгтэй хөтөлбөрүүдийг бол одоо сайтууд, хэвлэлүүдээр одоо тараана. За энэ жилийн манай Дээлтэй Монгол наадмын ерөнхий зохион болшор бид мэрэгчлэн энд одоо тав хүн мэдэх байх. Улаанбаатар чуулгын дарга Мөнх сайхан одоо энэ манай Дээлтэй Монгол наадмын ерөнхий найруулагчаар ажиллаж одоо хөтөлбөр, урлагийн тоглолт энэ бүтээлүүд тэгвэл хариуцж ажиллаж байгаа. Шилдэг оролцогчдын шалгуулалтанд оролцох хэрэгдгийг энэ сарын 1-ээс 10-ны өдрүүдэд нийслэл ажиллаж үйлчлэн газрын мэдээлэл төвчлэн эхлэлтээр бүртгэж байгаа юм байна. Монгол уламжлал үндэсний ясны хувьдас Монгол гэр гарагийн үйлчлэгийг сурчлан танилцуулах хамгийн чухал нь түүх соёлоороо бахархах эх орон төлөвлөлт төлөвшүүлэхэд Дээлтэй Монгол наадам хүмүүс дээ оруулж ирсэн гэдгийг зохион байгуулагчид онцлж байлаа. Үндэснийх баяр наадам болох гэж байгаа холбогдуулан шагналын хор буусараад өнөөдөр Чингэлдэх төвийн тамгын газрын удирдлагууд Монгол Улсын ерөнхийлөгчийн зарилгаар шагналсан дүүргийнхээ иргэдэд шагналыг нь гардуул өглөө. Төлгөр төрийн 2223 жил их Монгол Улс байгуулагдсны 808 жил үндэснийх баяр наадам ард түмэн 93 жилийн тохиолдолд Монгол Улсын ерөнхийлөгч зарлаг гаргаж боловсрал, соёл урлаг, спорт, хөдөөж хуу шинжилгээ ухаан эрүүл мэндийн тээврийн салбарт олон жил үр бүтээлтэй ажилласан зарим хүнийг хөдөлмөрийн гаяны улаан түгээ одон алтан гац одон хөдөлмөрийн хүндэт медалаар шагнасныг өнөөдөр Чингэлдэх дүүргийн удирдлагууд гардуул. Хөдөлмөрийн гаяны улаан түгээ одонгоор Чингэлдэх дүүргийн иргэн уран бүтээл зохиогч нарын 10 хүн
Төрийндээд од медаль алтан гац цатангоор сэргэлэн Иван Туя дижит нарын 20 гаруй хүмүүсийг шагнаж уулзсан хувь нэмэр амжилт бүтээлийн төрийн хүлэж байна. Харин хөдөлмөрийн хүндэт медалаар 25 дугаар сөвгтлээзи маркетингийн менежер Уран Чимэг шагнагдаж гэр бүл хамт олно үндснийх баярнаатны өмнө баярлууллаа. Хөөстэй ямар ч зүйл хамт олон маань намайг дэмжиж байгаа хөдөлмөрийн менежер ба тэгээд 27 дугаар сөвгтлээс дараа 10 гаруй жил ажиллаж байна. Тэгэхэд мэдээлэл сургалт хамт олонтойгоо өчн тэгээд 10 гаруй жил болсон. Тэгэх баяртайгаа. Тэр их баярнаадны өмнө энэ нэр хүндтэй өндөр шагналыг авсан байх баяртай. Ээж аваа ахトゥудаа бүгдэн баярлалаа барийн төргөө. Тэрэнд олон зэрэг хэвчээ баяртай. Тэгээд нэг ажлын хамт олонтой болон ахトゥурын салбарт ажиллаж байгаа нэг төвчтэй удахгүй болох төвчний барийн төргөө. Ардын үсгийн 93 жилийн аянд өмнө төрийн дээшэгэнд авсан дүр байна. Ингээд хамт олны маань ажил үсийг өндөрөөр үнэлсэн төр зэсэгтээ маш их баярлалаа. Өнөөдөр их сайхан баяр залуух гэж байгаа энэ өдрүүдэд төрийн хэрэгэн маань олон салын настан байрлууд хөдөлмөрийн сайчуудад одон медаль гардуулж байна. За наадамчин төвийн Ноглос эрхлэгчийн зарлагаар шагналыг хүртэж хөдөлмөр өнлөс эрэгдэд үндэснийх баяр наадмын мэд төвшүүлж хамгийн сайн сайхан бүхнийг чингэлтэй дүүргийн удирдлагууд хүсээрөөс юм а. Баяр наадмын өдрүүдээр худалдаа үйлчилгээ эрхлэх тусгай зөвшөөрөл авсан аж ахуйн нэгжүүдэд хэрхэн хяналттайж ажиллах талаараа мэрэгжлийн хэлбэрийн газраас мэдээлэл хийлээ. Төвцөнгөлтөх болон өгөө талаа удаа лабораторид ажиллах юм байна. Мөн иргэдэг хүнсний бүтээгдэхүүн худалдаж авахдаа хадгалалт, сав баглаа бодол, үйлдвэрлэсэн он сар өдөр зэргийг сайтар шалгаж сонголтоо хийхийг зөвлөсөн байна. Дулааны үйлдвэрлэлд хүнсний бүтээгдэхүүний чанар аюулгүй байдал хамгийн ихээр алдагддаг байна. Мэргэжлийн аналитикны хэлж байгаагаар нэмэх 4 градусаас дээш температур татгалсан хүнсний бүтээгдэхүүн хордлого өгөх хэмжээнд хүрдгийг сануллаа. Одоогөр төвчдөг орчинд нийтдээ 900 орчим аж ахуй нэгж хүнсний бүтээгдэхүүний худалдаа үйлчилгээ хийх тусгай зөвшөөрөл авчээ. Мэргэжлийн хэлтийн ерөнхий газраас худалдаа үйлчилгээ хийх аж ахуй нэгжүүдэд зорилтын хөргөөр хадгалалтын горимыг сайжруулах чиглэлээр тодорхой зөвлөмж хөргүүлж хяналт тавьж ажиллахаар болжээ. Баяр наадмын үеэр төвцөнгөлтийн орчинд бол одоо явуулын лаборатори ажиллана, нэг ажиллана. За хүндлэн одоо лаборатори ажиллахаар ийм байдлаар зохион байгуулсан дараа за ил задгаа зөвшөөрөлгүй худалдаа хийх ажлыг бол одоо сонгон найхын дүүрэг, за хаан уур дүүрэг, холбогдох нийслэлийн одоо мэрэгжлийн хэлтийн байцагч нарын хуваар гараад энэ одоо илүү цагаар ингээд зохион байгуулалтаар ажиллахаар бэлтгэл ажил хийж байна. Баяр наадмын өдрүүдээр айрагс хамгийн ихээр борлуулдаг. Ихэвчлэн зорилтын бус савнд хадгалж худалдаа үйлчилгээ хийж байгаа нь иргэдийн эрүүл мэндэд эрсдэл үүсгэж байгаа гинэ. Энэ мэт зөрчлийг арилгахын тулд мэрэгжлийн хэлтийн байцаагчид тодорхой шаардлага тавьж бэлэн байдал ажиллахаар болжээ. Энэ хуванцар савны хэрэглэн дээр ягаад гэвэл химийн бодис тухайн хүнсний бүтээгдэхүүн шилжилт байгаад байгаа гэхэд тогтоогдсон учраас цаашдаа ер нь ийм зорилтын бус хуванцар савнд хүсэхгүй юм аа. Тэгэхээр цаашдаа бол энэ дээр бол хүмүүс одоо энэ хэрэглэн дээрээ энэ ямар савнд хадгалсан бүтээгдэхүүн байна вэ гэдгийг ер нь үдчиж сонгож одоо худалдаж авах ёстой шүү гэдгийг одоо нийт одоо хэрэглэгчдэд бол анхааруулж сэрэмжлүүлж байгаа манай байгууллага. Баяр наадмын өдрүүдээр хоолны хөдөлгөөлөгчдөд дуудлага хамгийн их ирдэг байна. Ийм зэрэгтийг буухацсан дээр буцхайгтай газраас хүнсний бүтээгдэхүүнээ худалдаа авахыг сануулж байна. За энэ жилийн үндэсний их баяр наадмын худалдаа үйлчилгээ эрхлэх 900 зөвшөөрөл алгаад байгаа юм аа. Тиймээс төвд тооцогдож байгаа эдгээр газруудад хангалттай хяналттай авах боломж бүрдсэн гэдгийг албаныхаа хэлжээ. Хяналтын байгууллагаас 100 орчим байцагч ажиллана гэдгийг мэдээллээ. Үүнээс гадна иргэд ч өөрсдөө хяналттай байхыг сануулж байгаа юм аа. Нэр бүхэн 900 үйлчилгээний газрын цэнгэлдэх хүрээлэнд 300 хүү далаа хүдэх худалдаа үйлчилгээ эрхлэх юм байна. Өмнөх жилүүдэд бүх зөвшөөрлийг байгууллага аж ахуй нэгжүүдэд алгадаг байсан бол энэ онд 80% нь иргэдэд алгачээ. Тиймээс мэрэгжлийн байгууллагын төднөөс өндөр хариуцлага шаардлага тавьж ажиллана гэдгээ мэдэгдээд байна. Харин иргэдэд дараах зөвлөмжийг хүргэж байна. Тухайлбал хоол хүнс худалдан борлуулж байгаа газрууд зөвшөөрлийн бичиг хяналт шинжилгээний маягттай байгаа эсэхийг хэвлээ. Мөн нарамт хит халамтгай анах мууддаг хүнсний зүйлийг бага насны хүүхдэд айлуулах өгөхгүй байх, түүхийн ус зэргийг хэрэглэхгүй байх зэргийг сануллаа. Мөн гарын арын цэврийг сайтарж сахих хэрэгтэй гэж хэлж байна. Тухайн одоо хоолны тийм ээ үйлчилгээ явуулж байгаа газрын маань гаднаас нь хараад бас ерөнхийдөө бас хүн өнлөх боломжтой гэдэг тэгэхээр одоо зөв одоо зөвшөөрөл өгсөн арын цэврийн нөхцөл хангасан ийм газруудаас мөн одоо хоол хүнснийхээ зүйлийг
За одоо тэр хуушаар боо за одоо авч хэрэглээрэй гэдгийг нь бас зөвлөмөр байна. За дээрэс нь бол хэрвээ одоо ингэж ямар нэгэн байдлаар гидсний халдвар төвчний одоо сิจгтэй тийм ээ шинж тэмдэг илэрх юм бол та бас гэртээ байгаад гэж болохгүй одоо өвчнөө хөндрүүлж болохгүй манай үндэсний төвдөр бол хүлэн авах тасаг маань 24 цагаар бол ажиллаж байгаа тахир дутуу иргэдэг бол дэмжсэн байж байгаа. Энэ хараагүй чуудын үйлдвэртэй хамтарч одоо нөгөө хүнсний бараа бүтээгдэхүүнийг нийлэг халсан уутанд хийхийг бол хоригдсан байж байгаа. Тэрний дагуу цаасан уутыг бол бас одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бол дэмжсэн бол ийм бодлого бол яваа. Жирийн хоолгүй зэрүүл мэлтэй холбоотой ямар нэг асуудал гарах юм бол 105 дугаарыг утсанд хандахыг зөвлөлөө. Мөн төвцөнгөлдөх хүрээлэн болон хүү долоо хүдэгт явуулын шинжилгээний лаборатори ажиллах учир иргэд чөлөөтэй үйлчлүүлэн хэрэглэх гэж буй хүнсний бүтээгдэхүүнээ шинжилгүүлэх боломжтой байна. Нэмэлт мэдээлэлд дуулахад баярын өдрүүдэд дараах энгийн үйлчлэгээ иргэд авч болох гэнэ. 7 сарын 11, 12, 13, 14, 10-аас 16 цагийн хооронд өвчин эрүүлэмдийн төвөд бүгд ажиллах юм байна. Түүнчлэн хүү долоон хүдэгт хурдан морь унаач хүүхдүүдэд яаралтай төрөн төсөлмжийн үйлчилгээг шуурхай үзүүлэхийг яаралтай төрөн төсөлмжийн төв буюу 100% хариуцсан гэлээ. Баярын өдрүүдэд хүүхдийн төрөн төсөлмж 24 цагаар, дүүргийн нэгдсэн эмнэлгүүдийн хүлээ авах тасаг 24 цагаар иргэдийн хүлээ авч шаардлагатай төсөлмжийг үзүүлэх. Сая төрлийн сургуулийн Монголын урлагийн зөвлөл хамтран Монголын нүүдэлчдийн соёлыг сурталчлах зорилготой Сэрсэн тал соёлын наадмыг энэ сарын 11, 12-ны өдрүүдэд зохион байгуулах гэж байна. Сэрсэн тал соёлын наадам 7 дахь жилдээ болж байгаа юм аа. Энэхүү наадмыг 2008 оноос хойш соёлын урлагийн сургуулийн багш оюутнууд Монголын урлагийн зөвлөл ажиллагсад уран бүтээлчд нэг хамтран сайн дурын үндсэндэр зохион байгуулж ирсэн юм аа. 2014 оны соёлын наадмыг шинэлэг агуулга сонирхолтой арга хэмжээгээр өргөжүүлэн наадамчин олонд хүргэхээр төлөвлөсөн байна. Зорж байгаа зүйл бол Төв Азийн урлагийн их наадам болоосаа гэж хүсэж байгаа. Тэр чутгаараа одоо 7 жилийн хүрээнд тасралтгүй яваад өөрөнгөсөө одоо туршлагатай өөрөнгөсөө одоо хамтрагчнаар үзэгчидтэй те зочидтай боллоо. Тэгэхээр цаашдаа бас энэ наадам маань илүү үргэжээд төр засгаас бас наадам зохион байгуулах хороо соёл спорт аялал жуулчлалын юм. Энэ жил бас нөгөө бизнесийн байгууллагууд маань хүртэл одоо хаан банкнаас хаваалаад дэмжиж оролцож ирж байгаад болохоор бид нар одоо маш их баяртай байгаа. Наадмын Сэрсэн тал үндэсний урлагийн тоглолт зохион байгуулагдахаас гадна Монголын нэг өдөр соёл урлаг гар урлагийн хотгон байгуулагдана. Их Монгол, Монгол үндэстний ясны өргөө, Нүмсмийн харва, уран бичлэг, эсхийн урлаг, ардын амын зохиол нүр бодолт, хөрөг зөрөг, хаан урлаг өртөө морьтны гахамшиг шоу тоглолт болох юм а. Дараагийн үедээ наадмын залуусад зориулсан Ахмадууд руу чиглэсэн үйл ажиллагаа цөөхөн байдаг юм аа. Тэгвэл энэ жил Ахмад орон бүтээлчид нэгэн өдөр Чингисийн талбайд одонтой монголчууд Ахмадын концертын үйл ажиллагааг зохион байгуулахаар бэлтгэл ажилдаа ороод байна. Нэгэн үе Монголын урлагт хүч төрн орж ижилсэн хөгжмийн зэмсэг бол баян хөгжим, мандлин, амунхур, аккордеон юм аа. Бидний аав ээж эмээ бүгд энэ хөгжмийг дарж дуулж хуурддаг байсан тухай тед хуучилж Энэ сүүний Ахмад Бурлуудаа Чингисийн талбайд нэгэн өдөрт дурсамжаас сэргийн хүрлсэн ишийг уриалж өгсөн юм. Мөн төр засгаас ариун шударгаар хөдөлмөр өнлүүлж шагналж байсан ахмадуудыг одон медалаар зөөж ирхийгч сануулж өгсөн юм. Энэс одонтой монголчууд гэж нэрлсэн гээ. Ахмадууд дараа наадмынхаа орон 11-ийнхоор ахмад талбайд очиан гүтсэн хөөхтэй гүтсэн гарч хилдэг учраас ийм зохион байгуулсан зохион байгуул хороо сайхан хүлээж авсан. Тэгээд бид энэ архын зохион байгуул ингээд 6 цагаас 8 цаг хооронд бид цаг өгсөж яраас одоо энийг бэлдэж байна. Тэгээд бид нар маань уриалж байгаа Монгол улсын хөгжлийн төлөө өөрсдийн хүч хөдөлмөрийг дайтаж олон медалаар шагнагдсан тэмдгээр шагнасан одоо олон хүмүүсд байгаа гавчгаан шиг олон хүмүүс тэд нар тэр араа зүүж ирээч. Ягаад нэгэн ороо Улаанбаатар хэмээх нэг ороо одон тэмдэгтэй монголчууд болё. Тэгээд бид тэмдэгтэйгээ хурж ирээд тоглолтоо үзээд Чингисийн хөшөөний Скватрагийн хөшөөний 6 гонхол юм боломж олдож байгаа юм. Хөшөө сайхан уран бүтээлүүд Баянхуур, Амунхуур, Мандлины аймаг ихшилэн гэдгээр онцлогтой юм. 7-р сарын 11-ний 18 цагт ингэж боловсруулж Чингисийн талбайд цугсхийг ахмадуудаа уриалж байна. Өдөрштаатанд өнөөдөр улс их орондоо нэгэнсэн анхлах үйл явдлын мэдээ сурвалжлагуудаа танилцууллаа. Хэсэг хугацааны зар сурталчилгааны дараа олон улсын томчлон баяр та бүхнийг дэлхийд дахинтай холбох болно. Өдөрнөөсөө усны ирээдүйн төлөө шинжлэгдсэн Unitem Group бидний бахархал зөвлөлт картын урам шүлэг хэллээ.
хэмж илүү дэмжлэгч өтгөөсөн ханд артишок ерөнхийдөө мэдээс өгдөг дэлхийн зондор татгалын өмнөхөн батны амхаалсан ба цогц төрийн банк урдан мөрний хөлөгш хүүхдийн эрсдлийг хамгаалах дайтрын үйлчлэгийг сандуулж байна. Морин билэгтэй Монгол дүнмийн сайхан дараа төрийн банк эрсдэл бий ирээдүйн баталгаа. Speed наадмын бүлэгтэй худалдаа эхэллээ. 32-ийн 6-т 379,900 Samsung-ийн зөвхөнд Galaxy S5 Green Theater хөрөнгө шалгуур тооцрогч уулын машин жилийн гэрээний Sony-ийн зөвхөнд зургийн аппарат Blu-ray тоглоулагч Panasonic-ийн зөвхөнд хөрөнгөч Page зэрэг олон олон бэлгийг өгч байна. Та сайхан надаарай. Хамтдаа өнгөрөх мэд бүхэн So Good Electrolux Inspiration Range шинэ зөвөрл. Энэхүү зөвөрлийн хөрвөгч нь таны хоол хүнсийг шинээр нь илүү удаан хадгалах боломжтой. Энэ бүхний бэлтгэл тавьж зөвхөн хүссэн талбайгаа маш хэлбэр анхаарах хянах боломжийг олгоно. Мөн комбистийн шаргашгүй нь таны хоолны ам түмрийг дээдсэрэг түргэх үүднээс зөөлөн гадаа шарах өөр аруудах жирних гээд цогц үйлдэлүүдийг таны гар дээр авчирч байна. Таа ч гэсэн энэ бүхнийг өөрийн гэрт өөрийн гараар мэдрэх боломжтой болсоо. Electrolux зөвхөн BSB Автоо хөлмдөр хэн татаа тухайг хаанаас мэдэх вэ? Энэ машин сонголт тавилын үйлчлүүлийн Dreamland Building байдаг. Тэр чанарт аль хөлөг Pulse-ийн Terabus Asia-д Америк, Аз, Европын зах зээлийг байлдан дагуулж буй топ брэндийн шинэ зогоо. Dreamland шилдэг санаа, шинэ хүм маяг. Dreamland хийж, хийж, эргэлзээ төрүүлж байгаагүй. Алхам бүртээ итгэл найдвар тейж бидний гурайланд дуудлаг. Одоо харин сонголтоо чөлөөж бидэнтэй нэг. Үстэ. Сонголтоо чөлөө. Тэр өмнө нь миний цус жоо хөтөрөлттэй байсан юм даа. Тэр нүсэг нь байнгын усны дутагдалтай байж байсан гэсэн үг л дээ. Усны хавьд бол цус маань их өртгөн байсан. Нилээ өртгөн байсан. Одоо бол сайхан моорн доороод нилээ сайхан шингэрч үсэн. Энэ бол их сайн үйлдэлтэй шилмээр байна. Галбаатрын нэг дамар VIP байгалийн эрдэс тусыг 14% төвш уугаад биеийн жин 90-88 кг болсон. Биологийн нас 45 болж буурсан. Байгалийн эрдэс тус VIP PS мэдчилж байна. Эх хүний хувьд хүүхдүүд төлөө чөлөөд ямагт батгүй байхыг эрмэлцдэг. Тэрээр өсөх тусам түүний шүтэн ирээдүйд бат бөх, улам бат бөх, бүр илүү бат бөх болох ёстой. Шинэ биес нь шүдний хохотлолттой. Идэвхтэй бичил кальц, фоторин комплекс нь шүдийг тааралдаас хамгаалаад зогсохгүй, урт удаан хугацаанд бат бөх болгоно. BSD баярлаа. Насан туршийн бат бөх шүд. Нарайч хүртэшсэн, найр хөвжөж хуур өнгөсөн Монгол наадам айсан. Энийг бүрхэж баяр цэлгсэн наадамчин улам байсан Мангс мал худалдааны төв тань хүртэл хүний хямдрыг зарлаж байна. Монгол ард түмэн сайхан надаарай. Unitem Group бидний бахархал зэмлэл картын урамшуул өгөхлөө. Гарааны арамт. Coca-Cola гарааны арамт. Орон нутгийн үзэгчдээ 25 цаг мэдээллийн хөтөлбөр үйлчилж байна. Би олонсон дамжуулан баяр үзэгч та бүхнийг 2020 дурш яг одоо манай гар дээр олж байгаа зарим нэг үйлдэлтэй холбогно. Зөвхөн уламжлалсаар ихний мэдээлэл ойрхон орны сэр улстай холбож байна. Хөрөөлх юм бол 3 жил гарах хугацаанд үргэлжилж байгаа тус тусын
Усан бүр гаарчсан олон мянган хүмүүс сайн насаалцыг хэвэр байгаа юм. За тэр дунд 2014 онд багтаа сүргэлдэж талуудын аль нэг тал нь нялал байгуулахын тулд за улангасан дайрч байгаа юм. За тэр дунд сүрх хүчний босгочд тус усын томоохон хотуудад халдлага дэлбэрэлт зохион байгуулж засгийн газарт ноцтой хор хөрөлд учруулахыг бол оролдож байгаа юм. За тэр дунд өнгөрсөн 6 сарын ихээр асаадын байгуулж зэрэг 4 жил 5 жилийн хугацаанд дахин одоо төрийн зэргүүн болсон явдал нь зөвнөөгийн сөрөг хүчинд бол таалагдахгүй байгаа юм. За тэгвэл тэд сэрийн томоохон хот мужуудад сөрөг тогтлоонд орж улмаар засгийн газрын мэдээлд байгаа өөрсдийн төвшөц газраа өргүүлэн авахыг бол оролдож байна. За хэдийгээр тэд өрөндийн улс орнуудын дэмжлэгийг илүүтэйг авч байгаа боловч шууд ялал байгуулах бол хэцүү байгаа юм. За өөрөөр хэлэх юм олон улсын хэмжээ Орос хятадаас гадна зөөрө бусад бас алан хэд бүлгэлүүд дэмжиж байгаа явдал нь за энэхүү дайн тулдааныг улам бүр харуулах энэ хүмүүслийг бол тавьчихлаа. За өнгөрсөн хугацаанд засгийн газрын баримтлаж байгаа гол тактик нь босгочдын байрлалд агаарын тогтолцооныг өргөн хэмжээтэй явуулж үүний дараа хуурай замын цэргийг бол оруулж байгаа юм. За тэгвэл босгочд өөрсдийн гар аргаар үйлдвэрлэсэн зэвсэг дээрээ дулдуутаж за улмаар ирэх байх таныг бол өрнүүлж байна. За 2011 оны 3 сараас хойш Сириусд өрнүүлж байгаа нөхөө мөргөлдөөний улмаас нийтдээ 160 гаруй мянган хүмүүс амьдсаа алдсан бол нэг тодорхой болчиход байна. За үүний 50 мянга орчим бага насны хүүхдүүд байгаа нь за олон улсын хүний хамгаалалт байгууллага санааг бол зоож байна. За хэрэв одоо Сир дайн дуусах юм бол тэд одоо бид бүтсэгэд хүмүүсийн ноцтой одоо гамшигт орсон нь нэг тодорхой болж байна. За өнгөрсөн хугацаанд тус улсын 3 сая орчим иргэд хөрөнгө зэргэлдээ бол зэрэг одоо мөргөлдөөний бүсэд 10 сая орчим хүмүүс байна. Тэдэнд яаралтай одоо тусалцаа хэрэгтэй байна гэдэг нийтийн үстэй байгууллагын зүгээс анхааруулсан хэвээр байна. Дамир орнууд ч гэсэн яаралтай арга хэмжээ авч эдгээр асуудалд орсон за бүс нутагт тусламжийн гараа одоо сонгох талаар ярилцаж байгаа боловч дөрөвтэй үр дүнд бол хүрэхгүй байна. Олон улсын хамтын нийгэмдгээр цуглуулсан мөнгө ч гэсэн хаанаач хүрэхгүй байх магадлал туйл өндөр байна гэдэг мэдээлэл мөсөс хийрэлт болж байгаа нөхөд дай мөргөлдөөн улам бүр хурцтаж за энэ улс бүс нутаг төдийгөө дэлхийд дахин одоо хамгийн сүүл мушиг за үндсдэнгээрээ ч гэсэн одоо өөр хоорондоо алалтсан юм аимштай одоо дүр зүйг цааш гэсэн үргэлжлүүлэх болоо гэдэг нөхөд таамагыг гаргасан хэвээр байгаа юм аа. За бид бол даац мөдийнх нь бол ойрхон орнд Ирак улстай холбогдож байна. За өөрөөр хэлбэл Ирак Левантын исламист улс хэмээх байгууллага тусласан хойд болон баруун мужид дэмж цагаар байгаа. За мөн хий сэрийн хэлийн ойролцоо гэсэн өөртөө халифат улсыг байгуулсан дөнгөж саяхан. За тэгвэл Иракийн засаг захиргаа эдгээр босгочдыг устгахын тулд олон талтай арга хэмжээ авч байгаа. За тэр дундаа улс орны өндөржүүлсэн бэлэн байдалд орж бүхнийг цэрэг дайрлахыг бол явуулж байгаа. За мөн одоо Мурал Малики мэдлүүдэд цэрэг арамч гэсэн шийтүүдээр дамгаалж эдгээр босгочдын цэрэг бол тэмцэл тулдааныг бол явуулж байгаа. За тэгвэл энэхүү хоёр засгийн газар ч гэсэн ноцтой одоо хор хөл учраж байгаа нь бол нэгд ойлгомжтой болж байна. За тэр дундаа өчтөр ерөнхийсэд Нүр аль Малики за Мисэл Багдад хотын за ногоон за бүсэд за орчуулгын үйл ажиллагаанд бол оролцлоо. За өөрөөр хэлэх юм бол түүний за баруун гар гэгдэж байсан за генерал Ибрахим бин Али за амьдсаа бол алдсан юм байна. За тэрээр Багдад хотоос 70 км хотын дэргэд болсон тулдааны үеэр за босгочдын одоо суман дутч бол амьдсаа алдсан юм байна. За тэгвэл ямар ч байсан Баргатын генерал за нэг юм ард Алиг за олох үслийн үйл ажиллагаа за нөлөө одоо өндөр түвшинд бол зохион байгуулагдлаа. За Иракийн армийнхэн жигсэн за түүний одоо үшээг авахаар бол амтгаал нь тангарлаж байна. За 2003 оноос хойш Иракийн төрийн шийдэд бол гараад ирчихсэн. За тэр дундаа үндсдийн цөөх болсон сүний тул нэгэн болцоо олохгүй байгаа явдал нь тусгаарлах шашин хоорондын мөргөлдөөнийг улам бүр гаргах эхлэлийг бол тавьж хаад байна. За хамгийн сүүлд ч гэсэн Курдстаны талч гэсэн өөрсдийн тусгаа богтлоо зарлахаар бүхнийг санал асуулгаар явуулахар зорилж байгаа явдал нь за Багдад бол хүнд зохилт бол болж байгаа. За энэ өнгөрсөн 4-р сард Ирак улсад за парламент болон орон нутгийн сонгуул нэгэн зэрэг явагдсан боловч за өнөөх сонгуул шийдэд бол ял байгуулсан. Цөөх болсон түнийт болсон курдууд энэ сонгуулийн үр дүнг хүлээж хэрхүү гэдэг мэдэгдэж за сонгуулийн дараа явагдсан парламентын чуулган уулзалтыг талталтуулах энэ бодтой аюул шинжилсэн хэвээр байгаа юм аа. За бид бол гац мэдээх юм бол ойрхон орны бүс нутгаар холбогдож байна. За өөрөөр хэлэх юм бол өчигдөр шин Израилийн эс хүчин Газанд зорьсон тэрний үчирээр цөмрөн орж ирлээ. За үүнээс өмнө тэд Хамас бүлэглэлийн байрлалд цэвэн цохилтыг өчөөсөн цэргүүдийг бол оруулахар бол нэг шийдэл нь харагдаж байгаа юм. За үүнээс өмнө ерөнхий сайд Бенямин Натаньяху за гадаад хэрэг далайн болон сайдуудны удирдал ярилцлын үндсэндэр энэхүү шийдэл бол гаргасан юм байна. За өчтөр өөрө төв телевизээр Бенямин Натаньяху өөрөө мэдэгдэл хийж за өөрийн улсын энэхүү үйлсийг бол зөвтгсөн одоо байр суурийг бол дахин илэрхийлээ. За түүний үйлч хараг юм бол бид бүхэн газар зүг шалтгаан тогтоосон Хамас бүлэглэлийн эсрэг нөлөө байсаар зарлаж байсан. За гэж харамсалтай нь манай өсөр насны 3 хүүхдийн аймаас нь хүрээд зогсохгүй еврейчүүдийн амьддаг суурингууд руу удаа дараа пуужи харуулж байгаа явдал нь за манай улсын ард өвдөлтийн аюулгүй байдал занл хийсэн үйл явдал болж байна. Бид үүний хариу арга хэмжээ болгож за энэхүү цэргийн одоо үйл ажиллагаа эхэлсэн болохоос мэдэрч байна гэдэг хэлж байгаа юм. За одоогоос хэдэн жилийн өмнө 2007 онд ч гэсэн гадны
нэвтрэх төвчин өөрөө тусгай ажиллагааг бол явуулж байсан. Түүний дараасан гэлаа шалгуут нүстэй Израилийн зарим нэгэн зэргүүд одогдоо байсан явдал нь талуудын хооронд худал хэрэгжсэн маргааны эхлэл бол тавьчихаа байгаа юм. Тэгвэл өнгөрсөн хугацаанд Израилийн тал өөрсдийн өсөр насны хүмүүсийн өмшөөг авахын тулд болцоотой бүх арга хэмжээг авахаар хүлээсэн юм байна. Түүний хүрээнд ч гэсэн хуурай замын ойн мэтгэлшүүг заагаад авчиж зөвлөмөр маш олон бүмгдэгч онцлогоо тийш нь илгээгээд байгаа юм байна. За одоогийн бодлоор хамаас бүлэглэж гэсэн хариу үйлдэл үзүүлж хэдэнтэй одоо тулцлах бэлэн болцоод байна. За өнгөрсөн 4-р сарын сүүлэр хамаас болон Фатах бүлэглэл илэрхийн гэрээ байгуулж хамтарсан засгийн газар байгуулсан. За үүний дараа Израилийн тал хариу эсэргүүцлээ илэрхийлж за энэ хүү үйл явдлын дараа Араб Израилийн хооронд инхий яриа хэлцээс зогсон байдалд орлоо гэдэг энэ хүү анхааруулгын тэгвэл энэ хүү газрын зурс дахин одоо дайм мөргөлөөний цэг болох нь ойлгомжтой боллоо. За хамгийн гол нь Махмад Абас тэргүүтэй Палестины засаг захиргаа одоо хариу арга хэмжээ авах нь бүхэл хамаачуудыг одоо дэмжиж байгаа явдал нь нөхцөлөд одоо улам хүндрүүлэх шалтгаан болоо гэдэг нь хэлж байна. Зөвхөн өнгөрсөн 7 хоног газрын зурсаас Израилийн суурин гол руу 200 удаа пуужин гаруул харвсан. За үүний 30 гаруйгийн Израилийн пуужингийн тоноглол зарим нэг одоо эдгээр зэвсгүүд иргэдийн одоо амьд байсан занл хийлхүүд одоо энэ хүү байр суурь илэрхийлсэн учраас зэрэг одоо хариу арга хэмжээ авч өгнө гэдэг мэдээлэл бол өгч байна. Өсвөр болсон агаар тогтлооны үр Палестины тал 6 хүн бол амьдсаа алдаад байна. Өнөөдөр оройчсан Израилийн зэвсгүүд чинь дахин одоо агаар тогтлоо явуулах болов уу гэдэг мэдээлэл мөн өгсөн хിവэр байсан юм аа. За бид бас цаашаа мэдээ хүмүүс орох дорнд бүс нутгад холбогдож байна. За энэ хүү Израилийн дээрлтийг итгэвчүүлж хуура замын зэрэг гадны зурсын дэрэгт авчирсантай холбогдож палестин жишин зүгээр хараас уугаа бол хүсэхгүй байна. За өсөр баруун үеийн Рамала хотод шигсэн палестин залуучууд Израилийн цэргүүдтэй мөргөлцөн үмэн самууныг бол үүсгэлээ. За мөн одоо гадны зурсдах эмнэлгийн төвүүд чигсэн шахаж одоо айн уцаа алцах хүмүүсийн одоо багтаах одоо зай байхгүй болоо гэдэг бол албан ёсоор илэрхийлж байгаа юм. За Израилийн нисэх өнгөрсөн 7 хоногаас эхлэж хүчтэй одоо агаарын үйл ажиллагаа явуулж Хамаасын зэвсэгт бүлэглэлийн дайчдаг бол ээж дараалан уцсан хэвээр байгаа. Тэгэхээр чи үүний хажуугаар чсэн энгийн үр тэр дундаа эмэгтэйчүүд хүүхдүүдийн амнаас нь зал хийсэн энэ хүү агаарын байрлал болж байгаа учраас палестинчууд мөн одоо эсэргүүцлээ бол илэрхийлсэн хэвээр байна. За өчигдөр палестины өдрөөс Махмад Абаач нэгдсэн үстэй байгууллагад гомдол гаргаж тус улсын одоо 16 настай хүү Израилийн зэвсэгт хүчин одоо хөрсөн явдлыг хямд шалгаад хорог байгуулах ёстой гэдэг байсрыг бол илэрхийлж байсан. За ер нь бол 2007 оноос хойш гадны зурс ийм аимшигтай дайн тулдаа бол болж байгаагүй. Тэгвэл ийхүү Израильчууд зэрэг зэвсгийн хүчээр ийхүү бүсийг одоо хяналтан даахур зорж байгаа явдал нь эргээд одоо бүс нутгийн докторгүй байдал үүсгэх шиг хандлагыг бий болгож байгаа нь хэлж байна. За одоо орохдоо нийтэн за Иракийн шашны мөргөлдөөн за мөн энэхүү газрын зурагтай цэргийн үйл ажиллагаа улам бүр өчгцснээрээ яах аргагүй дэлхийн халуун цэг болох нь ойлгомжтой болоо гэдэг мэдээлэл бол өгч байна. За хамгийн гол нь палестинчууд тэрийг эдгээр амьнасаа алдсан 3 еврей хүүхдийн хүлтэй өөртөө холбоогүй юм тайлбарлаж байгаа боловч Израилийн тагнуулын байгууллага яах аргагүй энэ цаана Хамаас бүлэглэл байгаа гэдэг мэдээлэл бол гаргасан. Тэгвэл энэ мөн одоо 16 настай Палестин хүүгүүний тогтолцсон явдал нь талуудын хооронд маргааныг улам бүр гаруулах бие биенийгээ эсрэг дайцсан гэсэн энэхүү одоо үндсэн ухтар нөхцөлөө тавьлаа гэдэг мэдээлэл өгч байна. За ямар ч байсан Палестин болон Израильчүүдийн сөргөлдөөн энэ долоог ихээхэн ширүүлсэн за ойрмохон болж байгаа энэхүү үйл явдлаар гэрчлэгдэж байна гэдэг мэдээлэл юм өгсөн хэвээр байсан юм а. За бид бол даачин мэдээ хэм Украиний бүс нутгад холбогдож байна. Зөвхөн Порошенкогийн галт зогсох яриа хэл зэр буюу зэрлэг хүчингүй болоод хэдий 7 хоногийн нэрийг бол үдчихэд байна. За тэгвэл тэрээр өчигдөр Донецк мужид өөрийн биеэр очиж за энэхүү цэргийн үйл ажиллагаа болж байгаа бүс нутгийн нөхцөл байдлаа бол танилцлаа. Тухайлсан бол тэрээр Донецк мужид Исламаскотын нөхцөл байдлаа танилцж за өнгөрсөн 3 сарын турш Оросын талыг дэмжих боцогчдын хяналтанд байсан тус хотыг за Украиний арм өнгөрсөн гэдгийг бол хүлэн зөвшөөрлөө. Европын албаны зүгээс Украиний эрх баригчид хандан за зэвсэгт мөргөлдөнд цэг тавихыг бол уриалсан боловч Петр Порошенко Оросын талыг дэмжиж саланд тусаарлагчдыг за бууж өг хүртэл цэргийн үйл ажиллагааг үргэлжлүүлнэ гэдэг юм хөө байсаг бол илэрхийлчихэд байгаа. За мөн боцогчд зэвсгийг хураалгах юм бол хилцээний ширээний ард суух одоо болцоотой гэдэг зүйлийг чигсэн Украиний батлан хамгаалагч зэрэг Валери за Глитей бол илэрхийлсэн. За тэгвэл ерхэлж Порошенко Тэний айрам Донецк зэрэг Слованьсктэй боцогчдыг бүслэж зэр зэрхийн хангалтыг нь таглаад байгаа гэдэг мэдээлэлээ бол өгч байна. За Порошенко Украиний зүүн нутгийн боцогчдын удирдлагчид нар Москвад орноч байгаа учраас хэдэнтэй яриа хэлцэхийг шаардлага гэдэг мэдээлэлээ бол өгсөн. За мөн Донбассын жинхэнэ эзэд болох уурхаачд төмрийн үйлдвэрийн ажилчид гэсэн яриа хэлцэхийг болно гэдэг зүйлийг бол эс одоо хатуу илэрхийлчихэд байна. За гис Луганскс салан тус Валери Болото нийцгэн эсэргүүцэх буужин бол их буутай болсон учраас Украиний арми тийч одоо амар бууж өгөхгүй болов гэдэг зүйлийг бол ярьж эхэллээ. Ерхэн чи Порошенко галц уцар хилцээ 7 сарын 1-нд хүчингөө болгосон бөгөөд талын тусаарлагчид гэрээ зөрчиж Украиний арми 20 гаруй зэргийн амь насыг хүмүүстэн учраас зэргийн ажиллагааг улам бүр хэмжүүлсэн гэдэг энэхүү өөрсдийн зөвшөөрлөгийг гаргаж ирсэн. За одоо үгүй Украинд зэвсэг мөргөлдөөн улмаас 2 сарын хугацаанд
тэгэхээр амьсаа алдаад байна. За энэ хүн аймагтаа одоо тустай зөргөлтөний хэн зогсоохлоор одоо тодорхой мэдээлэл байхгүй ч гэсэн Украинд зэрэг арим аажмаа аажмаар за салан тусаалтын гарт ороод байсан. Донецк болон Луганск мужи хотуудыг бол эргүүлэн авч байна. За гэхдээ мэдээж олон төсөнд нөхслөөлөг зүгээр хараад суухгүй болов. Тэд ч гэсэн за өөрсдийн иргэдийн аюулгүй байдлыг бүс нутгийн асуудалтай холбогдуулж за хураа замыг зэрэгж гэсэн Украины бүс нутг руу цөмрөн оруулах болоогүй гэх та гаргасан хэвээр байсан юм а. За бид бол цаашаа мэдээлэх юм бол Украины бүс нутгтай холбогдож байна. Зөвөр айлхамд Украины арим ийхүү 2 сар гарын хугацаанд цэргийн үйл ажиллагаа явуулж байгаа боловч эдийн засгийн хувьд нэлээд хүндхэн байдалтай орчход байгаа юм. Тухайлбал юм бол Украины зарим нэгэн өндөр дээд албан тушаалтнууд ч гэсэн Европын холбоо олон улсын валютын сангаас ч гэсэн зээл тусламж авахыг бол оролдож байгаа юм. За хамгийн сүүлд Берлинс Брюссел хотноо Украины сангийн сайдны одоо уулзалт болсон юм байна. Тэгвэл энэ хүү уулзлын хүрээнд ч гэсэн Украины ерөнхий сайдын орлогч болох Володимир Гросман ч гэсэн оролцож ойрын хугацаанд олон улсын валютын сангаас 17 тэрбум доллар одоо авах хүсэлтэй байгааг бол илэрхийлж байна. Энэ магадгүй өнөөгийн болсон үйл явдлаас холбоотой юм бол зайлшгүй юм. За 20 төлөө хэмээн нэрлэгдэж байгаа энэхүү эдийн засгийн сэргээн босох арга хэмжээний хүрээнд 2 жилийн хугацаанд Украинд бол энэхүү 17 тэрбум долларыг одоо хэцэлсэн байдлаар шилжүүлэн өгөх ёстой. Гэхдээ олон улсын зүгээс Украинд хэлэх баригчдыг айлгал хийх хөл хүн цуртлыг одоо байхгүй болгосон цагт энэхүү мөнгийг одоо олоод болох юма гэдэг зүйлийг бол ярьж байна. За ямар ч байсан эхний үеийн энэхүү 17 тэрбум долларын 15 тэрбумыг нь за олон улсаа одоо энэхүү боловсцоог судлан үзэж байгаа юм. Мөн ялангуяа Украиншууд Оростой үүссэн асуудлаас болж эдийн засаг маш хүнд байдлаар орчход байгаа. Тэр дундаа тэд Оросын байгалийн үр төлбөрт онц за төрийн байгууллагын ажилтнуудын цалин тавьж өгч армийг тэжээх мөн ард иргэдийн бас ахуй одоо хангамжийг сайжруулсан тул ч гэсэн олон тал даахамж авах хэрэгтэй байгаа. Тэр ч одоо Виктор Янукович эх орны орхин дутх хувьд болсон бол данснаар улаацсан байдаг нэг гэсэн мэдээлэл бол өгч байгаа юм. За ерөнхийдөө засгийн эзэмшиг ч гэсэн өрөндийн улс санаатын хүрээнд 3 жилийн хугацаатай төлөв одоо бий болгож Украины ард иргэдийн хөлдөөр нь босгох нөхөд бодтой болцоо бол хийж болох юма гэдэг нь хэлж байна. За эхний үеийн Европын улсын улс орнууд хийгээд Америк, Нэгдүгээр Канад, Япон, Норвег, Швейцар гэсэн улс орнууд за энэ 7 хоногийн дундөр уулзаж за улсад одоо эдийн засгийн зарчмыг хөгжүүлэх талаар дөрвөтэй өөрөөр явуулах болов уу гэдэг зүйлсийг бол хэлж байна. За ямар ч байсан тэд энэхүү үр дүндээ хүрэхийн тулд Украинчууд өөрсдөө одоо бүсэл шахах хэрэгтэй гэдэг мэдээллийг мөн гаргаж ирсэн хэвээр байна юм аа. За бид нар цаашаа мэдээ хэмээн Америк нэгдсэн улстай холбогдож байна. За өчтөр Умар Далаатан цэргийн нэвсэл буюу НАТО-ийн ерхий найрагчийн дарга бол Хандрус Фог Расмуссен за цагаан орд нь хүрэлцэн ирлээ. За түүний 100 тахимд үргэж Барак Обама тэн гарч уудаж за хоёр талын харилцаа хамтын ажиллагаа хийгээд энэ 2014 оны төгсгөлөөр за НАТО-гийн зэвсэгт хүчин Афганистаныг орхин гахтаж байгаа талаар өөрсдийн байр суурийг илэрхийлж байгаа юм. За хэдийгээр тэд Афганы талтай энэхүү зэрэг гаргах талаар харилцан тохирцоо 100% хүрч чадаагүй байгаа ч гэсэн эхний байдлаар зарим нэгэн баримтчлал гараас бол зурч хаад байгаа. За мөн одоо ирэх 10 дугаар сарын 1-нд гэхэд Андрус Фог Расмуссен шалгын нэрвэг ерхий цай дасан Йос Долтон байрт бол хүлээлгэ өгөх гэж байгаа. За тэгвэл тэрээр ямар ч байсан ойрын хугацаанд НАТО-гийн бүлгийн гишүүн улс орнуудын төр зэн тэргуудтай уулзаж за өнгөрсөн хугацаанд талуудын хооронд за хийж гүйцэтгэсэн энэхүү төсөл хөтөлбөр одоо хэрхэн амжилттай хүрсэн бэ гэдэг мэдээллийг бол солилцоо бол оролдож байгаа юм. За тэр дундаа Андрус Фог Расмуссен за өнгөрсөн 6 дугаар сард за НАТО-гийн бүлгийн багтдаг Их Британи зэрэг улс орнуудын тэргуудтай уулзаж нөхцөл байдлаар өөрсдийн байр суурийг илэрхийлж байсан. За ямар ч байсан энэ хэвээр одоо цаашаа үргэлжлэх юм бол НАТО ч гэсэн өөрө хүнд байдлаар орох төлөв байдал харагдаж байгаа. Тэр дундаа Украины асуудлаас болж НАТО за Оросын талтай нэгэн дайцналцсан байсан зэрэг ботсон. За 3 дугаар сарын 16-нд Кремлийн хойг Оросын бүрэлдэхүүн орсны дараа за Орос НАТО-гийн бүхэл талын харилцаа бол суларсан. НАТО-гийн бүхэл талын гүйцэтгэж өөрчлөгдсөн зарим нэгэн тал одоо эргэлзээ төрүүлж байгаа явдлын энэхүү асуудлыг одоо шийдэх гарцыг одоо улам бүгдөрүүлж байж болох талтай гэдэг мэдээлэл бол өгч байсан. За ямар ч байсан Андрус Фог Расмуссен зө өөрөө албан тушаалыг зөв их 9-р сард Английн бүрэлдэхүүн гэдэг Вэлт болох за НАТО-гийн дээд хэмжээний уулзалтаар албан тушаалаа хүлээлгүй өгөхөөс мөн за өдөр одоо гишүүн улс за хамтаа ялгаа бичүүлэх талаар олон талтай өөрөө хэлж хийж байгаа явдал нь асуулыг ч гэсэн нэлээд өөдрөгөөр шийдэх боломжийг харуулж байгаа гэж үзэхэр болохоор байгаа юм аа. За бид бол цааш мэдээлэх юм бол хоёр талын хамтаа ялгаатай холбогдож байна. За 21-р зуун яг харахгүй Аас нуухан далайн гол өрсөлдөөний бай болцоод байгаа юм. Тэгвэл энд гол нь тоглогч нь яг харахгүй Америк нэгдсэн улсыгэд бүгд нар хэд ард улсыг бол дурдж байна. За тэгвэл өчтөр Бээжин хотны стратегийн төвшний за хэлцэд одоо яриа хэлцээр бол явагдаж эхэллээ. За энэ хүү зөвлөгөө тэттийн талыг төлөөж ерөнхийд нь СИЗИМ-ийн орлож байгаа Америк нэгдсэн улсыг төлөө төрийн байгууллагын дараа Жон Керри бол хүрэлцэн ирлээ. Энэ удаагийн улс Бэйж хотноо болж байгаа бөгөөд за хоёр тал стратегийн төвшин за хэд хэдэн одоо нөхцөл асуудлыг бол ярилцсан үзэж байгаа юм. За тэр дундаа хоёр улс өөрсдийн батлан хамгаалахын за энэ хүү цагаан номлог одоо
давч хэрэгжүүлэх бай. Тэр дундаа сүүлүүд их газрын хэдтэй бүс нутгийн улс орнуудад хийж байгаа газар нутгийн маргаан за мөн өөр босод ярихтай асуудлуудыг хөрөндөж гисэн өөртөө байр суурийг илэрхийлж байгаа юм. Тэгээд Барак Обамын засаг захиргаач гисэн өөрөө одоо байх хугацаанда Аз нутгийн даалгавар хараанаас салахгүй гэдэг мэдээлэлд тухайн бүс нутгийн холбоотой хамт ажиллах улам бүр эрчимжүүлэх сонирхолтой байгаа. За хэдтууд ч гисэн өдрөөс өдөрт өснө хүчин чадлаа улам бүр нэмэгдүүлж за хуучин одоо байр суурь очих бол хичээж байгаа юм. За хэдтийн зэвсэг техниктүүдийг айрын бол тэгэхэд одоо эхний тав бичигдэх хинхэн үнцэн цөөрөл хэдийн бий болчихсон. За мөн нөгөөтөө тэдний эдийн засгийн хүчин чадах Америк нэгдсэн улсаас дутхгүй магадгүй зарим талаар тэднийс илүү гарч ирж байгаа явдлын за ийхүү одоо бүс нутгатаа дамгаалах хинхэн боломжийг өглөө гэдэг бол хэлж байна. За цагаан орчны үед гэх юм бол за болон зүүнүүд Азийн улс орнуудаа дэмжүүлэн өөрсдийн холбоог ачлуултыг хийж байгаа боловч за мөн одоо хэдтийн талаас замс олгосон цөмийн хөтөлбөр замун одоо бүс нутгатаа одоо газар нутгийн маргаантай асуудлыг хөрөндөж гисэн өөрсдийн байр суурийг одоо хатуу баримтлаж байгаа нь харагдаж байгаа. За хамгийн сүүлд талуудын хамтарсан зэргийн сургуулилт за хаваа арал дээр болсон гэдэгт өдөрт таван бол мэдэж байгаа. За мөн өөр төр хоёр улсын буцаа салбар байдлаа хамтын ажиллагааны ээлж яриа хэлцэж гисэн олон татаа явагдаж байгаа гэдэгт таван сайн мэдэж байгаа хаа. Бидний дараагийн онцгой мэдээлэл мөн зайлшгүй холбогдож байна. Өнөөдөр Америк нэгдсэн улсын тэргүүн хатагтай буюу X төрийн яримчин дарга болох хатагтай Хиллари Клинтон за Парис хотод хүрэлцэн ирлээ. Тэр эсвэл даруудаа элисэн ордонд жүргэж Франц Олондтой уулзсан хоёрлын харилцаа хамтын ажиллагаа хийгээд за мөн зарим нэг бол анхаарал татсан сэдвээс бол өрнөллөө. За хатагтай Хиллари Клинтоны хувьд юм бол 2016 онд бол Америк нэгдсэн улсын төрийн сонгуульд өрсөлдөх магадлал төлөө өндөр байгаа юм. За мөн өөрөөр тэрээр за өнгөрсөн хугацаанд Америк нэгдсэн улсын тэрүүн хатагтаагаас гадна төрийн баримчин дарга гэдэг өндөр дээд албан тушаалыг 4 жилийн хугацаанд бол хашиж байсан юм. За Барак Обамагийн удирдан дээр ажиллаж байх үед тэрээр за олон талтай асуудал одоо шийдсэнд бол байсан юм. Тухайлх юм бол тэрээр за ойрох дормод хийгээд Арабын ард гэдэг энэхүү үйл явдлын гол гэрч бол болсон. За мөн Америк нэгдсэн улсын дотоодын асуудал чинь түүнд бол яхаар гол хамаарч байсан бол төлөө үнэн. За тэгвэл ямар ч байсан Хиллари Клинтон за Парис хотноо өнгөрч өдрүүдэд өөрийн хоёрдугаар удаа эмхлэн гаргаад байгаа дуртал ном болох за хэцүүхэн шийдвэр гэдэг номынхаа нээлтэнд бол оролцсон. Тухайн Америк нэгдсэн улсуудыг Европын улс сараа нүлэн эрэлттэй байх бестселлер бас магадлал төлөө өндөр байгаа юм. За Хиллари Клинтоны хувьд 1993-аас 2001 оны хооронд за Америк нэгдсэн улс эрхлэгч Билл Клинтоны одоо гэргийн бүх тэрхүү хаттай гэдэг статустай байсан юм. За улмаар 2008 онд за Барак Обама ял байсан дараа тэрийн дарын бичгийн дараа болж за улмаа түүнийг хоёр дахь удаагаар сонгогд тушаалык Джон Пери шилжүүлэн өчсөн бол тун саяхан юм. За тэгвэл ямар ч байсан хатагтай Хиллари Клинтон өрөндийн улс орнуудад тогтоосон харилцаа тэр дундаа Франц улстай тогтоосон харилцаагаа игнэх одоо хандсан бүлдэж байгаа нь зөв удааг айлчлал гэсэн одоо тод юм харагдлаа гэдэг мэдээллийг мөн өгсөн хэвээр байсан юм а. За өнөө цаг яаж мэдээг мөн айлчлалтай холбогдож байна. Зөв өдрөд Их Британий зарим нэгэн засгийн газрын сайд ажлыг бол хийж байгаа юм байна. За тэр дунд гадаад хэргийн сайд Уильям Хэг мөн сангийн сайд Жорж Осборн нар шинэ дэлхийн одноч тусгийн ерхий сайдаар сонгогдоод удаагүй байгаа Нарендра Модитой уулзсан гэдэг мэдээлэл явж байгаа юм. За 1947 онд Британик колоноос гарсан эдг улсын хувьд гэх юм бол за одоо үрд Лондонд харилцан хамтаа ажиллагаа шинэ шатанд одоо гаргасан хэвээр байгаа юм. За тэр дундаа өнөөгийн за улс төр нийгмийн зарим нэгэн боловсролын тогтолцоо гэсэн Их Британий одоо системийн дагуу явагддаг юм. За тэгвэл ямар ч байсан Нарендра Моди за Их Британийн хоёр сайдыг бол нэлээ өндөр төвч одоо хүлэн авч уулзаж за талуудын хооронд одоо харилцаа хамтаа байлаа шинэ шатны гарч байгаа төлөвийн баяртай гэдэг бол хэллээ. За мөн одоо хоёр хагас тэрбум долларын өртөг бүхий за Франц одоо Рафаэль гэдэг онгоцны одоо улмаар Их Британиас Европ файтер загвар одоо онгоцыг одоо хөвлөж авахар болж байгаа бол талууд нэлээ тэгэхээр өндөр байгаа гэдэг нь хэлж байгаа юм. За угаа энэхийг бол Рафаэл Загурын 126 арын сүнөөч онцлог худалдан авахаар одоо гэрээ хэлцэр хийж явж байгаа бол эцсийн үр дүнд энэ нь бол үр дүндээ болж чадаагүй. За улмаар тэд за Eurofighter Typhoon гэдэг одоо Их Британд үйлдвэрсэн сүнөөч онцлог одоо авах гэж оролдож байгаа явдал нь хоёр улсын одоо батлан ямар одоо өндөр түвшинд одоо олсныг харааж байгаа гэдэг нь хэлж байна. За мөн одоо Английн талаас Их Британд хөрөнгө оруулалтын хэмжээг улам бүр нэмэгдүүлж за санхүүгийн одоо үйл ажиллагаа төвчлөхөнд бол олон талт хамж авах хэвээр үүний үр дүнд ч гэсэн энэ удаагийн сангийн сайдын айлчлал багтаж байгаа гэдэг мэдээллийг бол өгч байна. За мөн нөгөө төөр хоёр улс маань за нэгдсэн улсын байгууллагын за аюулгүй зүйлийн байнгын болон байнгын бус гишүүн гэж бол явагдав. За тэгвэл тэд хамтаасаар хүрээдч гисэн энэхүү зүйлд зарим нэг шинжилгээ хийх тэр дундаа цөмийн хамтын ажиллагаа батлан хамгаалын технологи хийгээд за бусад одоо салбартч гэсэн олон одоо үр бүтээлтэй хамт байлгаа бий болох магадлал өөлийн өндөр байгаа тэр дундаа алан хэд үйл ажиллагаа за кибер аюулгүй байдлын асуудлаар ч гэсэн мөн талууд харилцан ойлголцол төрж чадаж байгаа гэдэг бол олон тэмдэглэж байлаа. За ямар ч байсан Их Британий гэдэг
дэлхийд одоо бүс нутгийн Сингапур Мавритан асуудын дараа 3 дугаар төрх одоо маш одоо олон хүмүүсийн хөрөнгө оруулалт үзүүлэх нь зөв удааг ажиллажсэн тод оноо харагдлаа гэдэг мэдээллийг мөн өгсөн хэвээр байсан юм а. Тэгвэл хүрээд 19 цагийн тоо мэдээлэл өглөр өндөрлөж байна. Магашин цаг мөчлөөргээ дуулзъя. Би олон цагийн чулуун байр хөдөлж тохиорог айдхтаа сайхан өнгөрүүлээрэй.